Өнөөдөр Монголд бөөм өргөл эргэж сэргээд бас 30 жил өнгөрлөө. Энэ хооронд урд өмнө мартагдсан байсан, мэддэггүй байсан асар олон мэдлгүүдийг бол эргэж хуримтлуулж сэргээж байгаа юм цаг үе. Тийм учраас одоо нэгдсэн бүрэн ойлголт сайн төлөвшөөгүй хүн болгон өөрөө өөрийнхөө Монгол бүгд тайлбарладаг нэг юм цаг үе дээр явж байгаа. Гэхдээ энэ төр зургийн үзэгдэл явандаа юм мэддэг зэгцэрч нэг голдролтой орно гэдэг нь тодорхой. Тэгээд өнөөдөр энэ яг энэ цаг үед бөөмөрглөөр идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа зарингуудын нэг төлөвлөж ангар заринг сонгосон. Тэгэхээр хоёулаа Монгол бөө гэж ер нь яг юу юм бэ? Өөрөө одоо бөөлдөг тийм ээ? А дээрээс нь судалдаг ийм хүн учраас бас нэг тодорхой ойлголт орчин байгаа бох гэж бодчих. Тий. Сайн байд, сайн байна уу? Өнөөдрийн мэндийг хүргэе. Бөө гэж юу вэ гэдэг асуулт бол их өргөн дэлгэр цар хүрээтэй асуулт. Маш олон талаас нь тайлбарлаж одоо болно. Гэхдээ би бас нэг өөрийн бөгөөд анхны үзэл санааг нь тайлбарлахад бол хамгийн анхны эмчнэр байсан гэж би ойлгодог. Бөөм өргөлөд мэдээж тэр байгалийн хамгийн анхны хүү нэгдлийн үеэс ахуулаад тэр шөтлөн өргөл, тэр зан үйл гэдэг юм уу юу яагаад үүсв гэдэг том асуулт гарч ирж байгаа хүн хүнд. Тэр одоо байгалаас юм гоож байгаа юм уу? Тэр байгалийн хүчтэй нөлөөнд шүтэн биширж байгаа мó гэдэг асуултуудын хариултууд судалгаагаар байдаг боловч хамгийн анхны хүн төрөлхтний эмчнэр байсан гэж дүгнэдэг анагаагч нар. Одоо анагаагч, домч, эмч тэр одоо байгаль их дэлхийтэй утас оюун санааны бэлэг оюун ухаанаар харьцаж тэр өв сургамл тухайн зүйлийн кодыг тайлж энийг энэ дуулгаж идэгдэг юм байна. За хөх ямааны шүлсийг нүдэн тусахаар нүдний өвчин арилддаг юм байна. Тэгэхээр энэ дом бол нэг өөр. За хүний өв сургамл амтны одоо зүйлээр ангаах бол бас нэг өөр. Тэгэхээр энэ мэдлэгийг ер нь тэр бүх хаанаас авдаг юм бол би одоо ингээд бас 10 хэдэн жилийн хугацаанд ингээд энэ талаар ингээд асуултууд бодож үзсэн л дээ. Тэгээ миний нэг гол санаа бол тэр хүний оюун тархин дотор нэг тэр байгальтай харьцдаг нэг тэр бэлэг оюун ухааны нэг тэр нэг хэсэг тархи байна. Гэтэе энэ одоо тухайн хүн болгон заяаж ирдэг зүйл биш юм байна. Та энүүгээрэл тэр байгалаас өгж байгаа өгөгдлийг л хүлээж авч бусдад одоо тэр өвчин зовлогоо нэгэх ерэн хамгийн анхны л одоо тэр эмчнэр бөөнөр яг сүүлрүүгээ нөгөө анагаагаад эдгээгээд сүүлрүүгээ мэрэг төлөг зан зан шил ус төр шашин шүтлэг гэхэл одоо бүх төрлөөр орсон болохос биш а яг анх утга санаа нь бол хүний тэр одоо өвчин зовлон анагаах гэж ирсэн тийм л усуд бол гэж би хамгийн анх л одоо тэр бүр ихний дүгнэлтээр нь л хэлж байгаа а хоёрт нь тэр бөөгийн зан үйл шүтлэг мөрөл бол галаас үүсэлтэй гэж тайлбарладаг юм хэлээ тэр галыг бүтээж яг уу Монгол бөөгийн манай багш надад нэг сонин зүйлийг ярьж ийсэн бөө бол галтай холбоотой утга санаа хэлэхэд нөгөө хүн түүхэн мах иддэг байх үедээ соёлт нийгэм рүү ороагүй түүхэн мах иддэг байх үедээ эрэм гэж нэг өмчилдэг үү ичэд цовхоо мэддэг үү одоо балар эртний үед а тэгээд махыг бордлуулж идээд гал асаагаад махаа болгож идсэн цагаас хойшогоо хүний тодорхой хэмжээний үснүүд гойжиж зөвхөн одоо байх ёстой хэсэгт нь өсвөлдөж ичих энэ миний ихнэр энэ миний эм энэ миний ир бид ингэж олоола байх гэсэн тэр оюунлоо шилдсэн гэж тайлбарладаг. Тэгээд тэр гал мах буюу тэр хүний бие дотор оршдог тэр гэрлийг гал мах гэж тайлбарладаг гэсэн утгыг хэлж байгаа. Тэгэхээр хамгийн анхны одоо тэр өвөө бол байгалийн домч анагаахч эмчил гэж би бол хамгийн анх сүүл рүүгээ цаг үе шилжиж нийгэм цаг үе өөрчлөгдөд ирэхээр тухайн бөөгийн хийх ёстой үүрэг оролцол нь өөрөө баяжиж тухайн нийгмээ дагна хүний хөгжлөө дагна тэгж явсаар хагаад өнөөгийн одоо ийм нийгэм бүхэл янз бүрийн салбар руу орж болж штий яаж л бол яаж тайлбарлаж болж байгаа юм Монгол бөө өөрөө яг түүхийн судлаад үзэхээр бас урт түүхтэйгээс өрдөн бас адрматач гэх юм уу гонгтайч гэх юм уу ийм зам туулсан л да жишээлх юм бол үгдгийн балар эртний үеэс эхлээд ялтгүй нуугуул язгуур шүтлэг байж дараа нь шашны хэлбэрийг тодорхой хэмжээнд олж а тэгээд энэ хөгжих явцдаа одоо төрийн шашин болтлооч явж үсэн үе би улс төрийн болоод одоо бусад хүчин зүйлийн улмаас даруулаад одоо ингээд бүр хөөс төлрүүлж гэсэн ч үе би
социализм үед бол Монгол улс одоо шашингүй үзлэр бүх нийтээр хүмүүжж байсан тэр цаг үед бол одоо энэ бөөмөрлийн тухай ярих бол ерөөсөө өөрөө бас тийм таатай асуудал байгаагүй. Гэхмээр ингээд түүний өмнөх түүхийг наваад үзэх юм бол юу гэдэг юм Монголд ирж нутгшсан боддын шашинтай олон зуун жилийн тэмцлийн одоо явцад яалтгүй одоо ялагдж дарагдж тэр болгонд ингээд нөгөө язгуур мэдээллүүд нь бол байх болоод өссөн л да. Тэгээд ирсэн чинь энэ шашин бөөмөргөл маань 1990-ад онд Монгол улсад шашин зүтгэх үсэл бодлоо илэрхийлэх хэрэгчлөө нээлттэй болсон чинь гинт ингээд дэлгэрээд дэлбэрээд маш олон бөөнөр бий болоод тийм ээ. Ингээд л нэг хэсэгч одоо ерөөсөө энэ Японы судлаач Иппе Шимамура гэдэг тэр хүн бол энэ одоо бөөгийн халдуур гэж жишээлхэн бол мэрэл томилсан баг жишээтэй. Нэг ийм үзүүлэлт яваад өнгөрсөн. Тэгэхээр өөрөө бол яг одоо энэ нэг талдаа мартагдсан, нөгөө талдаа бараг байхгүй болсон шаху. Тэр үзэгдэл эргэж сэрэхэд гол эргэж сэрэхний дараах одоо залуу үеийн гол төлөвлөл. Тийм болохоор яг энэ Монгол бөө гэдэг юм ер нь бусад дорны бөөгөөс одоо юу нь ялгаатай юм эсвэл бүгдээрээ нийтлэг нэг адилхан юм. Энэ тал дээр анзаарсан юм байна уу? Тий. Энэ Монгол хараа бас ингээд энэ бас их өргөн ер нь бол маш өргөн сэдв байхгүй юу. Гэхдээ ингээд зүгээр бусад орны бөөгөөс манай бөөмөргөл ялгаан гэвэл төрийн хэмжээнд очтлоо хөгжиж тэр маш өндөр одоо тэр төрийн хэмжээнд бүр шашны хэмжээнд авчилцсныг ерөөсөө энэгээрээ манах ялгаатай. Хоёрдугаарт манай бөөмөргөл бол тэнгэр шүтлэг буюу тэр бэлэг оюун ухаан гэдгийг гол баримтлж ирсэн. Тэгэхээр нөгөө бидний бөөмөргөлийн соёл маань өөрөө ямар нэгэн шашинтай тэмцэлдэж үгүйсгэх ч юм уу ямар нэгэн шашны эсрэг ямар ч тийм ухуулаг суртал байгаагүй. Тэр үедээ одоо 13 дугаар зуунд хар хором хотод бүх шашны хийдүүдийг байгуулад тэрэн дотор ямар ч хоорондоо маргаан тэмцэл байхгүй оршин тогтнож ирсэн. Гэхдээ монголчууд өөрсдөө бол тэр тэнгэр шүтлэгтэй улсууд учраас тэрэнд ороод байдаггүй бас тэрийг үгүйсгэж байдаггүй. Тэгэхээр гадны бүх л улсад бөөгийн соёл, зан үйлийн юмнууд байлгүй яах вэ? Тэгвэл манайх энийг арай илүү тэгээр амьдрал ахуйтайгаа илүү холсон гэж боддог юм гээд нөгөө нүүдэлчин учраас нүүдэлчин хүний оюун санаа заавал нэг тийм одоо зөв бэлгийн ухаан шаардах хэрэг болж таарж байгаа. Ягаад гэвэл нүүдэлчид байгалийн хилийг тайлах хэрэг гарч эхэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө хүн болгонд нэг тийм зөв бэлгийн тийм чадвар шаардж байгаа байдал одоо алсаас тэр мал хугаа хинжээгийн амжаагийн багцаалтад харчих. Тэгээ энэс иймэрхүү байдлаар бид нар энийг өөртөө маш өндөр хэмжээгээр соёлжуулж бүр ингэж утга санаагийн төгөлдөрч үүссэн. Түүхэндээ 3 удаа сэргэн мандсан байдаг гэсэн нэг нь хүн нөгөө үед нөгөө нь манжи үед нөгөөх нь Чингис хааны үед гэсэн 3 удаа бөөмөргөлийн сэргэн мандалтын үе байдаг гэж тайлбарсдаг. Шашин шүтлэг гарч ирснээс хойш монголчуудын бөөгийн зан заншил байхгүй болоод үгүй болоод устаад тэрийг ингээд хувьсгалын үе шашин манжийн дарал гэдээ. Гэвч энэ устсан юм уу гэж асуухаар бас устаагүй. Нөгөө удамшлын хувьд хатгалагдчихийдик үзэл санааны шүтлэг мөргөл учраас хин нэгэн хүний зүуд нойр зүм бэлэгт нэг тэр зан заншил сүнслэг байдал нь хадгалагдаад үлдчихээр бас огт устаагүй байдаг. Энэ дээр л гол сонирхол татаад байгаа. Яагаад тэгэхээр бөө мөргөл гэдэг энэ үзэгдэл маань өөрөө улс төрийн нөлөөгөөр мөн одоо өрсөлдөгч бусад шашны нөлөөгөөр ингээд дарагдаад бүр хуулийн цаазаар хүртэл одоо тэрийг хөвлөөд тэр битгийг л одоо их эсрэг үсэл үзүүлчихсэн бөөнрийг одоо шатаагаад гихмтээр ингээд маш их хүнд замыг туулаад үндсэндээ бол байхгүй болчлоо гэж бодож байсан шүү дээ. За одоо ингээд аваад 1500 одоо 16 дугаар зууны үед Монгол буддын шашин одоо дахин дэлгэрэлт гэж яриад байгаа л да. Тэр үеэс эхлээд буддын шашин бол үндсэндээ Монголын уламжлалт шашин болох юм гэж хэдэн зуун жил хөгжсөн. Тэгээд дараагаар нь социализм уу 21-р зуунд бол ерөөсөө ямар ч шашны тухай ярих боломжгүй бас нэг 70 жил өгдөг. Тэрний дараа яг одоо арчилсан Монгол улс гэж 1990-ад оноос хойш гарч ирээд иргэдийн шүтгэвч хэрэгжүүлэг нээлттэй болгонгууд нөгөө бөөмөргөл маань өөрөө ингээд зүгээр л зөнгөрөө сэрсэн. Тэгэхээр энэ сэрээд тэр хооронд тэр их олон тэмцэл одоо
зөрчил дунд өөрийн одоо тэр сургаал номл бүх юм нь байхгүй бичгээр үлдээсэн одоо бичгийн дуустал нь устчихсан шатаачихсан эсвэл одоо тэрийг буддын шашны одоо төвд хэл рүү хөрвүүлээд буддын шашны уншлаг одоо сан судар болгоод ингээд үлдчихсэн аваад үлдчихсэн ийм нөхцөлд тэгээд монголчууд маань ерөнхийдөө бол тэргүй олон зуун жил буддын шашнтай яваад өөрсдөө бол буддын шашныг бас хөгжилтөнд нь маш их хөв нэмэр оруулаад ингээд явж исэн ард том том гинтхэн яагаад гараад ирв? Тий энэ үнэхээр хүний оюун санааны хувьд эрхчлөө олгоогүй байсан үе учраас хүн болгон энэ дотор нь далд хэлмэрээр нуугдж исэн. Сатныг бөөгийн нэг юм түүхэн бичээр идэх байхгүй хин гэдэг утган билээ нэг орон дотроо ороод онгод нь орцсон гэж бовтнаад ахаар наав нь тэгжсэн гэсэн. Хүүхдүүдээ чимээгүй цаашаа цаашаа гэд тухайн үед бөөлж исэн гэсэн тэр. А бас нэг манад нэг ирж исэн нэг ихч үдгийн надтай нэг уулзах гэж тэрний ээж нь тэр их жоохон багт хөвсөлийн хүн байхгүй юу. Тэгээ тэр ихч одоо 60-та гэдэг 60 хүрж байгаа гэхээр 7-8 настай багт ээж нь шүн орой гараад уурах тулгаач уулын цаагур өлөн уцах чон тайгын цаагур гэд нэг юм хэлдэг байсан. Тэгэр нэг хүүхэд болохоор тэрийг нөгөө цээжлээд дуурайсан чинь чи намайг шорон татах нь үгээ зодж исэн гэсэн. Тэгэхэр нөгөө энэ бол үжил санаа эрх чөлөөгүй байсан үед энэ хүм болгоны дотор хадгалаастай байж л байсан. Тэгэхэр одоо эрх чөлөөтэй болоод энэ задарцсан биш. Тэр үед хүний дотор задарч л байсан зүйл. Ганцхан нөгөө нээлттэй болоод ирэнгүүт хүн тэр байдлаа ян занзаар илэрхийлж эхэлж байгаа байхгүй юу? Би тэнгэртэй, би бөө, миний дотор ийм сүнслэг юм байна. Би идэх гээд энэ, би галзуурах гээд байна. Хуучин цагт бол энэ ч одоо хориотой байсан учраас. Тэгэхээр одоо сацийн үед ч гэсэн ийм ян занзын шашин шүтлэгний асуудал маш их байсан дотор нь. Энэ бүгэ онгод нэг авах га болдог чаддгүй бачуурдаг энэний талаар ярмаар санагддаг зөндөө зүйл байсан баг. Гэтэ энэ бол тэр үжил санаа хорьсон буюу бас нэг тухайн хэмжээний нийгмийн байдлаасаа болж одоо бол энэ хүн эрх чөлөөтэй юугаа хийх хувь хүний эрх чөлөө болсон учраас хүн дотоод байгаа тэр характераа яг бүрэн гаргаад эхлэнгүү тэрэн дотор нь итгэл ботрал шаналл тэр итгэл тэр удамшлын гэн асуудал тэр сүнслэг байдал бүх зүйл халилдаж гарч ирж байгаа. Тэгээд энэ дотор ч одоо ийм олон ургалч үзэл ийм олон шашин шүтлэгийн үзэл санаа ингээ төөрж эхэлж байгаа байхгүй. Монгол бүр үндсэндээ сүүлийн нэг 500 жил бол нэх сайн нэр үүдтэй байсан. А тэр бөөгийн өөрийнх нь үйл ажиллагаанаас хамаархаас гадна тэнд бол улс төрийн төлөвлөлт шалтгаан байсан. Тийм учраас одоо бөө бол муухай одоо ийм байж болохгүй гэдэг тиймд үзэл санаагаар хичнээн үеийн монголчууд хүмүүжсэн шүү дээ. Тий. А яг социализм би бол шинэ миний хүүхэд нас социализм үед хүүхэд нас залуу нас манд өнгөрсөн хүн. Яг тэр үед бол би бол жишээ бөө гэдгийг бол амьсгий муухай юм одоо тэр хар хүчтэй нөхөрөлдөг хамаг муухай юм хийдэг хараал хийдэг одоо ер нь хамгийн л муухай юм нь л төгс загварлагч ингэж ойлгож өссөн л дөө. А гэтэл шинээр сэргэх явцад нөгөө Монгол бөөгийн гайхамшигтай сайхан чадварууд их тод илэрч эхэллээ. Хүмүүс ус тодорхой хэмжээний нэг хүртэж эхэллээ, ойлгодог боллоо. А тэгэхээр энэ онцгой сайхан чадваруудыг одоо бид нэгдүгürt өнгөрсөн 30 жил бол одоо ойлголт дутуугийн улмаас гэх юм уу тийм ээ. Зөвхөн тэр хов хүнийх нь өөрийн чадвар мэт бодож, өөрийн өмч мэт бодож нэг хэсэг манай бүүнэр бас их тийм буруу үйлдэл хийлээ. Тэгэхээр энэний чинь цаана эргээд хов хүний төлөвшөл, ёс суртахуун гэх мэт том ариун байдал, хөлийн ариун байдал ийм асуудал гарч ирнэ. Тэгэхээр өнгөрсөн 30 жилийн энэ өнөөдөр ч бас боо тодорхой хүмүүсийн хүрээнд бол сайн нэртэй биш л те. Янз янз. Энийн шалтгаан бол олон янз. А гэхдээ ерөнхийдөө ингээд юу гэдгийг бүгдээрээ энийг хөөе чинь үнэхээр манай язгуурын гайхамшигтай юм байна гэж нэгэн дугаар хүлээж авч чадахгүй байгаагийн цаад учир шалтгааныг өөрөө үгж харж байна. Энэ цаг хугацаа хэрэгтэй. Яг өнөөдрийн байдлаар бол ингэж энэ аливаа зүйл нэг шилжих хөдөлгөөн бол нэг 40 жил 50 жилийн хугацаанд байдаг юм байна л да. Үзэл санаа, хэл соёл, ямар нэгэн ахуй соёл, нийгмийн соёл. Тэгэхээр одоо энэ дөнгөж эхлээд 2000 оноос хойшоога их ингээд дэлгэрч эхлээд одоо 20 жилийн нүр үзэж байгаа бол дунд
дүү шатандаа л явж ийн гэж ойлгож байна. Тэгтээ тэрэнгүү боо бол нэг л одоо шударга үнэн зүйл үлчилдэг. Тэрэнд бол байгалийн хууль, амьдралын хууль яг бат үлчилнэ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар энийг шашинжуул ч юм уу хүн нам судар гаргаад ч юм уу өөрийн гэсэн одоо тэр сургаал намандаа багтаах гэж ч юм уу яаж ч үзээд цаашаагаа бол цаг хугацааны аясаар энэ тэрийг илгээгээд үг. 2000 оноос хойш 20 жилийн одоо 2020 он гэж бодоход нэг шилж хөдөлгөөн гэж байгаа л та. Дахиад нэг 10 жилийн дараа тис өөр болно. Аа дахиад 10 жилийн дараа бүр өөр болно. Аа тэгтээ нэг зүйлийн том асуудал байна л та. Сая ингээд Японы нэг Японд нэг жижигхэн Монголын үзэсгэлэн гарсан байна л та. Тэр дотор байгаа бөөгийн овц бол яг язгуурын овц биш л та жишээ. Тэгтээ яг энэ байдлыг авч үлдэж аврахгүй бол а цаашаага яаж хэлбэр төрсөн алдаж өөрчлөгдөх боломжтой юу вэ гэвэл энэ нөгөө хүн баримт нотлогоотой ингээд судар нам шиг юм байхгүй учраас хүний оюун санаанаас үүсэн гарч ирж байгаа эффектээс нь өөрийнх нь дотоод эффектээс нь үүсэн гарч байгаа зүйлийг өгөөсгч болохгүй тийм ч гэж болохгүй гэдэг тийм байдал үүсчихэд байгаа юм. Тэгэхээр энийг одоо хин ямар хүн яаж хөгжүүлж байгааг хин ч шүүж болохоор болчиход байгаа. Хамгийн үнэн зүйл бол цаг хугацааны уртад яг л тэр яс байсан зүйл яс л байдгаараа байгаад яг тэрийг ингэж дуурайж янз янзаар ашигласан хүмүүс цаг хугацааны аясаар байхгүй болно гэхээр энэ бол цэвэр байгалийн үйл. Төрөөний хэлсэндээ энэ нодуулд яг тийм бүү болох хүн бол угаасаа оноолттой хүн байдаг гэсэн тийм санаа хэлсэн. Тий. Тэгэхээр тохиолдлын хүн бүү болж болохгүй. Зайлшгүй бүү болох одоо юу гэдгийг дэр хууц яаны оноолттой тийм хүн л бөө болдог гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр тэр хүн байна өөрөө яадгийн хэрвээ одоо тийм атгаг юм уу, яс суртахууны хүмүүжлгүү, суур хүмүүжлгүү ийм хүн байх юм бол энэ ч нөгөө жинхэнэ утгаар нь бөө болж чадахгүй юм шүү. Харин тийм. Тэгэхээр одоо нөгөө яг бөө хэн болох вэ гэдэг том асуудал, айгаа том асуудал үүсээд байна л та. Жишээ нь ингээд нэг ах дүүнээсээ нэгэн сонгоод ч юм уу бас нэг жоохон ажил амьдралын хувьд жоохон бас нэг таруу явж байгаа хүнийг бөө болох чинь гэдэг бол ташаа ойлголт байна. Бөө хүнд бас нэг өөрт нь байгалийн зүн гэж юм байх хэвээр. Тэр зүн чинь бол бас нэг учиргүй гинт явж хагаад гараад ирдэг юм биш юм байхгүй юу? Бүр их багасаа тэр хүнд бас нэг өөрт нь талд хувсар дотор нь байж ах хэвээр зүйл. Яг нь тэрийг тэрнээс болоод хүн нэг учиргүй өвдөж зовоо сүрээд ахгүй. Тэгтээ бас нэг тэр нь ингээд амьдралд нь нөлөөлөд идэх байх шаардлагатай гэж байгаа. Аа яг дотоод сэтгэлийн ариун байдлыг хадгалж авч үлдэхгүй л бол энэ бол гэ ягаад ч энэ зүйлийн замаар явж болохгүй болчихж байгаа юм байна л да. Дотоод сэтгэлийн ариун байдал гэдэг нь та яг ямар хэлбэр? Одоо уг нь бол шашны яс суртахуунд бол нэг хүн ариун гэгэн байх ёстой гэж тайлбарладаг. Би зүгээр ингээд хувь хүнийхээ ингээд хуваар судлаад ингээд үзэхээр яаж ч одоо тэр бүгийн замаар зүв яваад, зүв хувц өмсөөд, зүв бөөлөөд хитнээн жил яваад ч энэ уг хүнийхээ тэр нэг сэтгэлийн энэ нэг үлийн үрээс салахгүй бол тэр цаашаа явах ямар ч боломжгүй болж байгаа. Тэр өөрөөр хэлэх юм бол сэтгэлийн хувь дээр хүн цэвэршэх. Цэвэршэхгүй бол тэгэхээр энэ дотор өс сонзон, үзэн ядалт, үлийн үр, амьдралаа ойлгоогүй ихтгэл өнөмшил, маш их одоо гомдол тээх энэ байдлууд ингээд тэр хүний сэтгэл дотор гарахгүй л байгаад байвал энэ хүн цаашаа яагаад ч тэр дээд оюун санаа энэ сүнслэг байдлын утга зүг олох чадахгүй болчихж байгаа. Тэгэхдээ бөө маань өөрөө хүн шүү дээ. Хүний ёсоор амьдрах хэрэгтэй. Өнөөдөр энэ 21-р зууны өнөөдөр ийм материалыг сонирхол давмгаасан энэ цаг үед бодвол тэр хүн чинь бусдад адилхан сайхан байранд амьдарч, сайхан машин унаж, бусдын адил одоо тийм элбэг хангалттай амьдрах хүсэл байгаа шүү дээ. А гэтэл нөгөө өөрөө чинь тэр сэтгэлийн ариун байдал энэ материалыг сонирхол авч чинь хоорондоо зөрчилдөд өгч шүү дээ. Энийг харинд чадсан бөө болоод чадаагүй нь бол буруудж байгаа гэж хэлж болох уу? Үгүй. Энд бас айгүй хүнд асуулт байна. Ер нь бол энэ буддизмын философт бас нэг ингээд юу ч хэрэггүй. Ингээ гэгэрхийн тулд явах ёстой ч гэдэг юм уу? Тийм зүйл байдаг юм байлээ. Гэхдээ бас яг бөөгийн хувьд бол яг тийм биш. Философ учраас үзэх үзэл сананд нь тэгэхээр одоо таны яг ингээд яг энэ байдал дээр л амар том асуудал үүсэх юм. Яг ингээд өнөөдрийн хувьд бол тэр хүн мэдээч стандартын дагуу амьдраад зөв хэрэглэний шуналтай ч юм уу сэтгэл зүйн хайрлах дурлах готрох баясах байх хэвээр. А тэгтээ хүнд таарсан хүнд стандарт байх ёстой сэтгэл хөдлөлөөс давсан хэмжээнд хүмүүс маш их байна. Яг тэрний замаар явж ерөөсөө болохгүй гэсэн санаа хэлж байгаа. Мэдээч одоо
энгийн сайхан амьдралаар энэ амьдралынхаа мөн чанарыг ойлгоод явах нэг өөр. Тэрийг огт ойлгохгүй байгаа сувдаг шунал сэтгэлтэй дийлдэд бүр энэ орчлон харуулт яагаад ч тэр хүний сэтгэл баяж чадахгүй байгаа хүн нэг өөр байхгүй. А гэтэл энэ чинь хэрвээ тэр бөөг бөө болох хүний үнэхээр өөрөөс нь үл хамааран санах сонголт байдаг юм болов. Нартын амьдрал нь бол хүний хайсаар амьдраад талхныхаа мөнгийг олоод энэ бөөгийнхөө зан үйлийг тусна гэх хэрэгтэй шүү. Уу одоо яг хүний сонголт мэдээч одоо яг энэ дээр та хоёр одоо яг ярилцж байна л да. Тэгж яв, ингэж яв гэсэн юм байхгүй ч гэсэн ер нь сэтгэлийн тэр нэг ариун гээ яг уу сайхан ажил хийгээд бөөгөө бөлөөд явж болно. Гэхдээ би одоо яг тайлбарлахад нэг сэтгэлийн нэг тийм ариун гээгэн үл огоорсон байдлыг авч үзэлцэхгүй бол одоо 1000 бөө болчоод энэ хүнтэй адилхан барилга барина би юу гараа дутсан гэд яваад байвал бас судлаа олчоод ийн л да. Тэгэхээр ер нь бол нэг цаашдын зам мөр амьдралын хэв маягийг бол маш жирийн энгийн зам руу сонгох шаардлагатай болчоод байна. Тэгээд би бас хүнчтэй амьдрын надад бас нэг юм хэрэгтэй. Би адилхан энд ингээ үжилцэн гээд барилга байшин янз янзын юм л ороод ч юм уу эсвэл одоо адилхан ингээд явхаар нөгөө хүний оюун санаан дотор буух ёстой байсан талд мөн чанарынхын тэр зүйл ирч чадгаа байж эхэлнэ гэсэн үг. Оюунлог ертөнцийн маань болоо. Тийм, тэгэхээр нэг хөгжихгүй. Нийгмийн нэг энэ байдлаас бас нэг жаахан оюун санаагаар ангижрах хэрэгтэй юм болов уу гэдэг. Мэдээж ангижрах гэхээр ууланд очиод ганцаараа суучихыг хэлэхгүй. Гэхдээ ер нь хүн ер нь юу хийв нү, тэнд баяж нү, хүн ямар сайхан амьдралыг яаж сонгоно уу? Тэр бүгд өөрийн гэсэн зовлонгийн төлөөстэй байгаа шүү дээ сонголт нь. А бөө хүнд бол тэрэн дээр л маш их бодолтой байхгүй бол хэдий сайн бүүч гэсэн одоо өөрийгөө тийм хэцүү мөнгөний асуудалд унагасан ажил төрөлд хийгээд тэрэндээ идэгдээ чаналаад гацлаад тэгээ тэрнийхээ төлөө бөөлөд явна гэдэг бол утга зүйн биш болчихж байгаа байхгүй. Өөрийнхөө үйлчлүүлэгчийг айлгадаг, сүрдүүлдэг. За тэгээд зан үйл хийж өгснөхөө төлөө асар их хэмжээний мөнгө нэгтдэг ийм үзэгдэл зөндөө ба шүү дээ. Тийм, тэр одоо хүн яг юунд бөөлчихө гэдэг чийг чухал. Одоо хоёр төрлийн зовлон байна юм л дээ. Амьдрал ийм хэлж ярихгүй хийсч ярьдаг буюу хийсэглэн зовлоо. Нөгөөдгөр хүн өөрийн гараар бүтээсэн хийсэн зовлоо. Тэгэхээр үнэхээр одоо ингээд хүн өөрийн гараар бүтээсэн хийсэн зовлон буюу одоо тэр бодит байдлын зовлон бол бөөгөр яриад ямар ч нэмэргүй. Жишээ нь одоо би танд бүр хэлий бивэл ярих гэж боддог юм биш. Одоо хүүхэд сургалт төгсгөд бол одоо бөө бол хамаагүй байхгүй юу? Яг утга санаанда. А тэр та визэнд ороход бол бөө бол хамаагүй. Гэхдээ нэг бидний хүн бөөгийн дэмжлэг хэрэггүй гэсэн. Ер нь бол хэрэггүй. Одоо нөхртөөгөө хоорондоо ингээд нэг гэр бүлийн аж байдлаас болж муутлцчаад бөөгөр явна гэдэг бол буруу. Тэгэхээр яагаад ингээд бид өөрсдөө шийдчих ёстой асуудлыг тэр зүйлээс ухаж асуухаар тэр хизээж тайлбарлалтыг өгч чадахгүй байхгүй. А яг хүний ёсны нэг хоорондын нэг юм үн цэнтэй харилцаанаар тэр хүмүүс хоорондоо яг асуунгууд нэг одоо хүний ёс гэж юм явагдаад байна шүү дээ хариулаад өгч чи гэдэг байдал үүсээд байгаа болохос биш. Бөө хүн бол тийм юмд бол зориулагдаагүй юм байна гэдгийг би айгүй сайн ойлгоод байгаа. Юунд зориулдаг вэ? Аа энэ бол тийсе ондоо. Та бидний оюун санаанаас өөр давсан бид ойлгож чадахгүй зовлон бас байна л да энэ харуул дээр. Яг ийм нөхцөлд бол тэр хүнтэй уулзаж арга зам юм асууж болохоор байна. Гэтэл хүний тэр тусламж ирж байгаа, аврал ирж ирж байгаа хүний зовлонгийн шалтгаан нь өөрөөс нь үл хамаарах мөн үү? Мөн. Одоо өвдөлтсийнх нь үйд үйлдэсэн тэр үйлээр шуналаас үүссэн эсвэл одоо шунал ёс бус үйлдэлээс үүссэн энэ бүгд чинь өөрөө буруугийнхан шийтгэл байна тийм үү? Аа тэгэхээр буруугийн шийтгэлийн хажуугаас нэг бөө ороод онгодын хүчээр зассаад ингэчих юм бол тэр чинь тэгэхээр одоо ихийгээ гомдоосон ч юм уу эцгийгээ гомдоож байгаад алтцсан хүнд бол бөөл амар явах хэрэг байхгүй шүү дээ. Тэгэхээр ер нь бол амьдрал бол шударга байгаа байхгүй. Тэр хүн өөрөө л чи ямар хэмшлээ одоо нүглээ номчлох хэвээр гэж бодож байна. Хэрвээ тийм хүн бөөрөө очивол засал ном гэхээсээ илүү тэр бөөгийн өөрийгөө тольдож харах хэрэгтэй. Нэг өсөндө тэр бөө дээр очихнаараа өөрийнхөө ямар том алдаатай байсан гэдэг өөрийнхөө дотоод итгэл үнэмшлүүл орхон чухал. Ер нь бол залбирал мөргөл бол би бол одоо галаараа дахад бол бодлоо хэлэхэд ерөөсөө өөрийнхөө дотор харах хэрэгтэй. Би их сайн бөө дээр очие. Мэдээж би асуух юм асууя. А мөнхийн цаашаа би яаж явах уу гэдэг асуудал гарч ирнэ. Тэгэхэд тэр бөө бүлэхэд би дотроо өөрийнхөө л тэр хэсэгхэн хугацаанд л өөрийнхөө алдаа ба тэг олж хараад тэр бөө дээр очихнараа
би нэг том санаа олж аваад гарч ийн гэсэн. Ухаарл. Ухаарл. А тэрнээс биш яг өнөөдөр ингээд ахын хэрэглээнийхээ зүйлдээ бөөгийн зан үйл тэр одоо ном эрдмийг нүдэд авах юм бол тэр ямар ч тийм одоо шийдэл төрөхгүй. А дараа нь тэр хүн ингээд шал худлаа юм билээ шүү дээ. Бизнес дарахгүй бүлэрсэн чинь бүтэхгүй юм билээ шүү дээ гэдэг юм уу. Тэгэхээр ингээд нэг ийм шашин шүтлэг мөрөглөлийн хувьд бол бас нэг ийм соёл танин мэдэх талыг ойлгож авахгүй бол хит их одоо энэ шашин шүтлэг ямар шалтгаанаар бидэнтэй байх ёстой юм бэ? Энийг ямар үед хүн шүтэх ёстой юм? А та өөрийнхөө гараар тарьсан зовлон зүдгүүр архитар суугаад хил хамт хэрвэл тэмцэнд орж байгаа байдлыг бөөгөр яваад бүгдийг шийтгэхгүй. Гэтэ нэг л яг үний юм байдаг байхгүй юу? Та өөртөө тусалж чадахгүй байвал танд хизээч хин ч яач ч хичээгээ тусалж чадахгүй байхгүй юу? А хэрвээ тэр маш ухаантай бол яг зөв юм асуугаад миний нэг амьдралд ингээд нэг шалтгаан байхгүй өвчээ ирчих. Уг шалтгаан нь юу юм? Би нэг буруу зүрх юм тасалж юу? Нэг тэнгэрийн хил, нэг газрын хилийг нэг та нэг хилмэрчлээд өгөөч гэсэн санааг илэрхийлж асуувал тэр хүн оновчтой хариулт авах байх. Тэр хитрхийн нэг нэг манайхын нэг бас нэг юм ингээд нухар тал руу нь маш сайн хөгжүүлж биелүүлж чаддаг. Мухар сүсэг тийм. Тийм. Тэгэхээр нөгөө яг эн чинь нөгөө мухар сүсэг тал руугаа хөгчгөр одоо ерөөсөө л хүслийн модон дээр очивол хүсэл биелнэгээ сүү өргөдөг ч юм уу. Одоо миний л хадаг урт байвал болчих гээд энэ гэдэг ч юм уу. Одоо ахиухан сүү өргснөөр ч биелдэг ч юм уу. Нэг яг энэ үзэл бодол бол маш буруу гэж би бол хувьдаа бодож байгаа. Тэгэхээр яг өнөөгийн энэ байдал дээр тухайн бөө хүн өөрөө сэтгэл зүй, бодол санааны хувьд маш их ирж байгаа хүнээсээ зовлон бахтай ангид баймаар байна. Энд чинь тэгэхээр тэр ирж байгаа хүн үйлчлүүлэгчтэй бас энэ бүхнийг ойлгох соёон гэрэлх үүрэг байна. Аа тэг яг энгийн тулд энэ бидний энэ хайгаад асуултыг хариултыг олохгүй байгаа шашин мөргөл шүтлэг юу ч үйлч болно. Энд судалгаа, сурах, судлах зүйл маш их байна. Яг уламжлалтыг ёс өмсгөл хувцс түүний мөн чанар юу юм? Тэнийг юунд хэрэглэх юм? Чи бас нэг хэрэглэх хэрэгтэй шүү дээ. Бөө болчоод юм хэрэглэн гэдэг чинь тэр хүнд яг ямар цаг үед нь зөв бөөлөх юм. Аа бас бөөлөх шаардлагагүй хүн гэж гарч ирж байна. Тэгээд нэг иймэрхүү зүйлүүд жишээ нь балжир уудхны нэг түүхийг ярихад миний нэг таньдаг амглан гэдэг ах юм. Үгүй амглан биш. Инкүнийгээ залуугийн аав нь дарах төвсгөлд байдаг залуу. Тэр бургаан барьдаг байхгүй юу? Жолооч хийдэг. Аав нь хэрэг тарчиад ороод балжир уудхын дээр очисон чинь мэргэлж үзээд чи буруугүй учраас би чамд туслая гэсэн гэж байгаа. Тэгээ үнэхээр хилмэгдсэн байсан гэж байгаа. Тэгэхээр за эндээс л нэг санаа харахад ямар ч хүнийг буруу юу зөрүү юу гэдгийг эхэлж л хардаг байж л дээ. Тэрний шууд ингээд үгөө аваа тохиролцоод ажил мэт ярьдгүй байсан. Одоо бол ингээд ерөөсөө л хөөл зөрчсөн одоо ёс бус үйлдэл хийсэн хүмүүс лам бүдэр очиход за намайг засаад одоо нэг юм асуух. Тийм боломжгүй. Аа тэгэхээр тийм боломжгүй. Тэр бол тэгэхээр л нөгөө уг хүний сэтгэл зүйн байдал шингэчихэж байгаа байхгүй юу? Сэтгэл оюун ухааны өөрийнх нь шонол хүсэл. Тэгэхээр энэгээр одоо яг юу хэлэх гээд байна? Тэр чинь засаад өгөөд үйл хийж байгаа тэр хүмүүстгээр яах вэ? Ямар сэтгэл хүлээх вэ? Уу одоо тэгээд тэр шийтгэл нь ингээд цаг хугацааны аясаар харагдчихжээ шүү дээ. Болох нь болж гээд өвдөд тавдаад хайж гээд зарим нь архинд орж гээд 10 жил сайхан бөөлж явж байгаа гинтхэн архитарсанд ороод галзуу солиотой болчих юм. Тэрийг одоо ингээ би тэнгэрийн хүчтэй хүн туслаад ийм болчлоо. Хүний үйл өрчлөөч гэж тайлбарлаж байна. Тэгээ яг тийм биш шүү дээ. Одоо дээр үед ягаад тийм сайхан 80 ир хүртлэе сайхан бөөлөд болоод архитар суудгуу амьдрал ахуйтайгаа зөв сайхан уйлдуулад яваад байна. Тэрний чинь ганцхан шалтгаан нь тэр сэтгэл зүрх маш гэгээлэг оюунлаг гэрэл гэгээтэй цэвэр ариун байсныг хүн шүү дээ. Тэглэгээд одоо би мал хов хэрэггүй ядуу амьдрах хэрэгтэй гэдэг тийм учиргуу бадарчин даяанч шиг юм хүсэвгүй шүү дээ. Зөвхөн одоо өөрт ногцсон өөрт заяасан амьдралыг илүүчхүү дутуучхүү зөв сайхан авч явахыг л хилээд байна л да. Хүнийхээ ёсоор амьд. Аа тийм тэгэхээр одоо би нэг 10 малтай бол 50 малтай болчихъя гэд байнгын зовлон тоочод тэгэл өөрийнхөө малны төлөө бойлвол эрүүл дэмжлэгээ яваад байвал тийч биш. Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө сэтгэл зүйн байдал шууд нөлөөлнө. Тэр хүн манай бүүнэр сэтгэл зүйн байдал айгүй их анхаарах хэрэгтэй. Бөө хүн ямар сэтгэл зүйтэй байх вэ? Яаж тэр хүмүүстэй харьцах вэ? А хүмүүстэй харьцахаас гадна ер нь өөрөө ямар байх вэ гэдэг айгүй том асуудал байхгүй юу? Цэвэр ариун ёс суртахуунтай байх л асуудал гэж байна. Тэгээд тэгэд бас дээрээс нь юм сурах хэрэгтэй. Зөндөө сурах юм байна. Одоо манай музейгэр ингээд тавьсан зүйлүүд байна. Эдгээр ингээд яг хүмүүс шууд сур судал гэж байгаа биш ч гэсэн
ер нь маш сар их сурмаар юм байна. Хэдий эн чи ингээд алга болоод устдаад үгүй болсон ч гэсэн бидний оюун санаанаас гадна үлдээсэн өв соёлт айгүй их бөөгийн зан заншлууд хамт үлдсэн байгаа байхгүй юу? Өнөөдөр 21-р зуун тийм ээ. 13-р зуун ч гэдэг юм уу 200 жилийн өмнөдтэй харьцуулах юм бол дэлхийн ертөнц цогт өөр болсон. Монголчууд Монгол улс цогт өөр болсон. Монголчууд цогт өөр болсон. Одоо суурин нүүдлийн монголчууд маань одоо суурин амьдрал руу шилжээд үндсэндээ одоо хүн амын 50-аас дээш өвн суурин амьдралтай болсон юм ба штэ. Тэгэхээр энэ маань өөрөө эргэж суурин соёлын тэр хэм хэмжээг бол дагаж мөрдөх шаардаж байна. А гэтэл яг эртний ёсоорн сэргээн гэх юм бол одоо экологийн утгаараа ч гэсэн одоо тэр олон амьтны амьд хөрч арьс үсэн орч энэ өмсгөл хутс хийж хэцхэн гэр хийгээд ингээд явах гэдэг чинь өөрөө бас тийм таатай болсон гэдэг байдаг байхгүй юу. Тэгэхээр энийг яаж зохицуулж орлуулж байна? Мэдээж та бол яг энэ үн дэхтэй орлуулах юм одоо эн чинь нэг юм их биш учраас бас нэг талаасаа боломжтой нэг талаасаа шууд хүний ёсоор боломжгүй. А хэрвээ одоо гандангийн лам нар шиг ингээд шавлын суугаад тэр их одоо хүрээ хэдэ 500 ламтай гэдэг шиг бөө тийм байсан бол энэ бол хорхоос өөр арц өөрцгүй зүйл. Экологт бол буруугаар нөлөөлнө шүү дээ. Тэр их модыг уян, тэр их гөрөөс бугыг ална. Аин чин тэгэхээр ховор байдаг зүйл учраас нэг тэр уламжлал зан заншил хадгалагдаад. Гэхдээ бөөгийн хувцс чинь бас дотроо бас бүгдийг арьс үсээр биш бүстаавгаар айгүй хийдэг. Цөөн тооны нөхцөлтөд арьс үс хэргэлдэг болохоос ахуугийнхаа ямааны арьсаар татдаг ч юм уу тэр ахуугийнхаа давуу хэрэгслэрээ хийж болно. А тэр одоо бүр ингээд утгаа алдаад орчин өвжүүлэх асуудал дээр бол өөрөө яг сөрөг байршил. Сөрөг байршилтэй. Энд гэдэг яг миний бодол санаа. Тэгээд уламжлалаар байлаа байлаа гэд ийм олон 10 50 хүн болгон боолоо тэр овцыг өмсөөд нийгмээрээ тийм юмд орохгүй байгаа юм чинь. Тийм бас орчин өвжүүлж болохгүй бах. Яг уламжлал ёсыг авч хадгалахгүй болохгүй. Юурын орчин үед лүү орчуул одоо тэгвэл эртний өв соёлыг судлах хэрэггүй болчихлоо шүү дээ. Тэр дээл ямар байсан? Тэр эртний бөөгийн онгодын хийж байгаа зангуудыг орчин үеийн нөхцөлд яг адилхан үр дүнтэйгээр хийж чадчихвэл орчин үеийг болохгүй юу? Уу одоо яг тийм галаараад их мундаг хүнд асуулт асууж байна. Мэдээж тийм. Гэхдээ тэр одоо бөөлхөд одоо тэр том ариг сүгээрээ бөөлнө үү, будаа цагаагаараа бөөлнө үү? Тэр бол одоо орчин үед өөрчлөгдөж байгаа хүний байж аа яг тэр хев маяг тэр дуудлага тамлаг тэр зан заншил бол оюун санаа дотор бол яг эртний уламжлалаараа л байх хэрэгтэй байх гэж би бодож байна. Аа миний яг өсөд байгаа нь хэллээ л дээ. Тэр оюун санаа дотор. Оюун санаа дотор харагдах тэр эдлэл хэрэгэлдэв биш. Оюун санаа дотоод мөн чанар, ёс диг, түүний мөн чанар яг уламжлалтаараа байх хэрэгтэй. Одоо би чинь орчин цагийн нэгэн бүтээл учраас энгийн сайхан уцлаа л яваа. Дихтээ тэр Монгол бүгийн тэр зан заншил, хэлэг, соёл, газар усыг ямар юм байдаг, хүн яаж тэрийг харагдах цаг хугацаа өдр судар гэдэг бол яг л хуучин ёс заншлаараа талгаа дотор явж л байх хэвээр. А энийг л одоо оюун санааны өв соёл болон үлдээвэл энэ уламжлалаад явбал бидний нөгөө нэг дотоод соёлыг бүрдүүлж байгаа бэлэг оюун ухаан буюу ёс суртахууны өндөр хэм хэмжээ соёлын хязгаар бий болно. Тэгэхээр нэг учиргүй одоо юу гэдэг юм шашинд итгээд мөргөөд сүнстэй яриад байгаа та биш юм байхгүй юу? Яг хүн ер нь энэ байгаль дэлхийд хүн болж төрөөд юу хийх ёстой вэ гэдэг том асуулт байна. Тэгэхээр сүүлийн үед бол нийгмийн амт юм байна. Хүн нийгмийн бүтээл. Гэтэл хүн бол байгалийн бүтээл. Тэгэхээр нийгмээс гараад нэг байгаль дэлхийд хүн ямар байх вэ? Тэг хамгийн сүүлд хүн яг тэр оо талт ухамсарын урд ирдгийм байна л да. Ингээд яа улам өвтгөр эмчтэр очих нь гэж ярьдсан байлгээ гадуур. Имч өхөө ламаар хайдах хэлгэн мэдээч ямар ч хүн. Тэгэхээр юу хэлэх гээд энэ гээд лам бүү хамаагүй. Хүн хамгийн амьдралын эцсийн мөчд юм дотоод сэтгэлийн аврал мөргөл итгэл үнэмшил хүсч эхэлдэг юм байна. Тэрийг ямар нэгэн шашны шүтлэг зам үүлэр сэтгэлээ хамаарад. Тэгэхээр энэ зүйлээ л хүн ариун гэгээр бүтээхийн тулд тэр соёл, шашин, мөргөл, шүтлэг бүх зүйлийг чадхынхаа хэмжээгээр өөр өөрийнхөө бодол санаа, өөр өөрийнхөө ёс зүйгээр сэтгэлдээ аваад хадгалагдаад тэр хадгалсан орон зайгаа хамгийн сүүлийн мөнгөөр мэдлэр юу ч тослохгүй үед хүн тэрүүгээрээ өөрийгөө арга цаа сэтгэл зүгээ домнддаг юм байна. Одоо энэ дом болгож. Тэгэхээр энэ зүйл бол хүн төрөлхтөнтэй салшгүй холбоотой.
чухам үзэгдэж байгаа үйлдэл нь ямар хэмжээсээр өөр байна л гэдэг нь сонирн болохоос биш. Цаад энэ бүх шашин шүтлэг бүү лам Христос аллах нэг л үгс үндэс үгсаа нь хүний дотоод сэтгэлийн амар амгалан гэл хайж олж өгөх л үүрэгтэй л байна. Тэгэхээр энэ олон шашнуудын мөн чанар нь эцсийн зорилго нэг ээ гэдэг л байна. Аа тийм нэг. Аа нийгмийн явцын дунд энийг өөрчлөөд улс төрийн байдал, нийгэм, цаг хугацаа, шинжлэх ухаан бүх зүйлүүд орж ирээд ян занзаар өөр өөрийнхөө эн чинь бас эн чинь цаг хугацаа маш их юм илэн шүү дээ. Аа тэгтээ эцсийн мөчид хүн тэрийг өөртөө хэрэгжилж гин гэдэг чинь их чухал. Христос шүтлэгтэй хүн бол хамгийн сүүл тэрийгээрээ яг 60 нас 70 нас хүрээд өвдөд ч юм уу хүнд байдалд ороход тэрнээс л аврал ихтэй. Тэгэхээр энэ хүний дотоод сэтгэлд байгалийн араншин байна. Энийг ямар ч шинжлэх ухаан, шашин шүтлэг, энэ технологи техникээр устгаж болохгүй байна л да. Шууд утгаараа үзэлтэй одоо юунд ч итгэдэггүй мөртлөө хамгийн сүүлд өгөхөд дараагийн төрөлтөө би юунд очих вэ гэж асууж боддог гинэ. Тэгээ тэр үедээ л хүн тэр өөртөө амьдралаас олж авсан аль нэг тэр зан зан шил мөргөл шүтлгийнхаа нэг хэлбэрэл хамгийн сүлд өөртөө хэрэгэлдэг юм байна сэтгэл зүйдээ. А энэний дотор бол бодитор бүр хамгийн гол буюу ахуй амьдралтаа маш ойрхон буюу хүний бодит амьдралтаа шууд уялдсан зүйл бол бидний бөө мөргөл юм байна л та. Тэгэхээр одоо би танд бүр сонирхолтой зүйлийг тайлбарлахад энэ 7 тэрбум гарам 210 гаруй улс орн дотор манайхан бол их сонин улсууд юм байна. Монгол хүүхдээ ингээд толгой хөдөлчихөөр эмнэлгээр явах шаардлагагүй. Таавал нэг барестер очдөг, нэг бөөлжэд идэг. Гэтэ яг ингээд нэг Европ хүүхдийн толгой бол нэг хөдөлчлөө. Барестер ч юм уу одоо Герман хүүхд, Австрийн хүүхд, Итали хүүхдийн толгой хөдөлчин байна гэдэг юм байдгүй тий. Тэгэхээр Монголын хэжиний хөх гордоо тавчхаар нэг баугаа савар ч юм уу самар домончдөг. Тэгэхээр бид бол нэг тийм ихтгэл үнэмшил боёо, бэлэг оюун ухааны ард юм юм бэ. Альва зүйлийг нөгөө ирээдүйд юу болохыг бэлэгдэж тэрүүгээр бас хардаг, бас орж дууддаг буюу энергийн тогтолцоог хамгийн сайн ойлгосон оюун ухаан тард юм уу? Түүнийхээ мөн чанарыг л хамгийн сүлд ойлгоод авах юм бол бидний дотор ямар нэгэн шашин, шүтлэг бөө аль нь ч хамаагүй зүгээр бид энэ тэнгэр байгаль их дэлхийтэй зөв харьцаж тэрний мөргөл шүтлэгээр өөрийнхөө юу хийх ёстой, би яах гэж төрсөн хинбэ гэдэг итгэл үнэмшил мөн чанараа л олж харахыг л хийж байгаа юм байна л та. Тэрнээс шангарт ч юм уу, тэнгэрт ч юм уу бүгдийг даатгаад ээж болохгүй юм шүү дээ. Тэгэхээр бид нар шашин шүтлэг, зан зан шил ийм юмд яаж хандах уу гэдэг айгүй том асуултын хариулт бол тэрийг шүтснээрээ шууд утгаараа хэрэгцээ ирээдүй хоёроо засч чинь гэсэн үг биш юм аа. Та юу хийх ёстой вэ? Өөрийнхөө дотор байгаа тэр итгэл үнэмшлийг олж харах ёстой биз дээ. Магадгүй тэрэн дотор чи тариачин болох, малчин болох гэдгийг л байж байгаа. Хүн нэг чаддаг юм аль. А тэрний тусламжтайгаар л тэр буюу итгэл үнэмшил сүсэг бишрлийн тусламжтайгаар л хүн өөрийнхөө дотор байдаг хүнийг олж нээжиж жинхэнэ ёс суртахууны амьдралаар амьдарч эхлэнэ л гэсэн санаа хэлэх гээд байна л та. Миний санаа бол ойлголоо. Ерөнхийдөө тоомлоод хэлэх юм бол Монгол бол өөрөө язгуур мөн чанараараа бусдын итгэл бишрлийг хүлэн зөвшөөрдөг, хүндэлдэг, зэрэгцэн оршдог. Аа тэгээд хүнд бол оюун санааг нэгдэх хүнийг удирдан чиглүүлж чаддаг ийм л хүч юм байна гэж болов. Тий. Мохор сүсэг бол үүнээс өөр болгох. Өөр ойлголт. Тэгтээ нөгөө шашин шүтлэг, соёл зан зан шил чинь нөгөө улс төр, цаг төрийн байдлаас болоод, нийгмийн байдлаас, аж байдлаас болоод үгүй болоод буцаж хэрэгтэй ингээд хов хүний үжил бодлууд ян зэн зэн маш их онжаа харж байгаа хүмүүс бий болоод тэрэн дотор ямар тийм бэлэгдлийн оюун ухааныг олохгүйгээр зөвхөн арга ухааныг хайж олоод тэгээд энэ бүхний хурцун нараа эдлэл хэрэглэлийг утга чанар алдагдж тэрийг одоо зориултын бос ашиглаж заавал одоо тийг юу гэх юм ийм болж эхэлж байна л да. Тэгэхээр ерөөсөө хүн өөрөө л юмыг үгүй хийдэг. Хүн бас өөрөө л юмний үн чанарыг олдог. Тэгэхээр өнөөгийн нийгмийн бидний бод яаж хандах вэ гэдэг хамгийн том асуулт бол эхлээд сэтгэлийн цэвэр ариун байдлыг ёс суртахууны байдлыг сахин дэдлэх хэрэгтэй байна. Ерөөсөө л тэр. А тийм хүнээс хүн юм сонсох тийм л би бол хувьдээ тийм хүнээс л юм сонсоно. Тийм ёс суртахуунтай бүр олон байна уу? Одоо би их олон бүү танихгүй. Гэхдээ байгаа. Тийм ёс суртахуунтай бүү байна.
А тийм яс суртахууныг бүр хизээч ойлгохыг хүсдгүүч бөө байл. Сайн та муутай. Гэхдээ хамгийн сүлд ямар нь яг амьдралд оюун ухааны цэвэр оюун ухааны амьдралын мөн чанараар үлдэх үг үл өндөр яс суртахуун соёлтой дотоод соёлтой бөөлөлтнө. Тэгэхээр агуу эрдэмтэн Бямба Эрэнчингөө олон жил одоо энэ монголчуудын түүх соёл уламжлалыг судлаад тэрэн дотор устд бөөмөргөлийг судлаад тэгээд одоо энэ дэлхийн хамгийн шударга шигсэн бол бөөмөргөл юм а гэж хэлсэн байдаг юм. Тэгэхээр энэ маань өөрөө юу илэрхийлээд байна гэхээр саяын өөрөө чинь ярьдаг одоо зөв явах юм бол тэр бол сайн бай болно. Буруу явах юм бол шийтгэлээ одоо өссөн ч үсэг үч хүлээ нэлгэсэн хэрэгэл утгыг хэлж байна. Тэгэхээр яг жинхэнэ онготтой бөөнөр бол яс суртахуунтай байх нь бас нэг шалтгаан байна л да. Галаад байгаа. Ямар шалтгаан юм гэвэл тэр цаана тэрийг шийтгэж байгаа, гисгэж байгаа хүчин зүйлс байна. Тэгэхээр хүн чинь нөгөө ихнийг хурчж болно. Энийг ч хурчж болно. А яг ард нь өөрийн хурд тэр бүх тэнгэрийн гисгэл гэж монголчууд байна. А тийм тэр бүх хурамчийн өөрт нь гисгэл гэж өгөөд байгаа талт хүчин зүйлсийг тэр онгод гэж байгаа. Тэгэхээр нөгөө онгод маань өөрөө цэвэр хариу хүн байдлын үнэн чанартай гимгүү худлаа ярих цагаахан энийг худлаа ярих үед за байж болоо ята энийн талтад. Гэтэл яг тэр сэтгэлийн тэр айх тэр муу хонзогнуур хүнийг хорлохж байгаа байдлыг бол тэр тэнгэр хэлийн зөвшөөрөхгүй буруу үйл хийж өөрийн буруутгаж өөрийн гисгэхээр тэр бөө нэг алдна хоёр алдна гуравтхоо л алдаж болохгүй болчихж байгаа байхгүй юу? Би гисгэл авч дээ. А тэгэхээр яг чарах бөө байгалийн хүчин зүйлс нөлөөлж байгаа учраас тэр бөө зөвшөөрээд засарчихжээ шүү дээ. А гэтэл яагаад чалдаад хинч тэрний алдааг ярихгүй байх гэхээр тэрэнд ямар нэгэн далдын харж байгаа хүчин зүйлс оюун санаанд нь байхгүй байх гэсэн үг. Тэгэхээр одоо чөлөөтэй сайхан ярих уугаа, чөлөөтэй сайхан хүн л өвөрдөөд, чөлөөтэй сайхан дуртайгаа хараагаад, хэвээ хаан л бол хаан хэвээ нүдээ зөхоод хүмүүсийг айлгаж зөрдүүлж байгаа мөртлөө огт бие нүвтэхгүй улам л сайн сайхан амьдраад бодоо дарлаад яваад байвал энэ хүн бол зүгээр ховь хүн л тийм энгийн хүн л байна. Тэрнээс чинь харин амрын юм шүү. Аа тэр чинь тэгээд нөгөө бас л гисгэл хүрт. Нөгөө үлийн үрийн бусдыг зовоосон. Тэр гисгэлийг энэ насандаа хүртэхгүй үр хөөгт нь хүртмэж үзэх үү? Эсвэл энэ насандаа өөрөө хүртэх үү? Энэ насандаа хүртэж үр хөртэйгээ ч хүртэх одоо тэр аль аль талаас л хүртэх байх. Гэхдээ ер нь бол энэ их манай багш надад манай миний багш их мондөг хүн байж одоо би бодоход хүн бас байхад нь бүр ойлгодог байж. Яаж ч явсан бөө хүн бас олноос хол явж бас нэг даруй төлөв байш шүү. Тэг би гайхдаг юмсий. Тэгэд эртнээсээ яагаад тийм байгаад исэн гэхээр тэн дотор нэг бичгтэйгөө хойл үлчилж исэн бай. Тэрд ингээл яг үнэхэр бөөнөр бол тэр зам руу л ордог юм бэ. Цагиа исэр. Залуу бөө бол алдан нонн залуудаа мэдхгүй шинэ бөө бол тэгээ сүүлрүүгөө тэр жинхэнэ мөн бол болно штэ. Одоо яа идэж уудаг байсна хаяа. Одоо яг л тэр амьдралынхаа замыг өөрчилж эхэлж байна. А гэтэл тэхгүйгээр сүүлрүүгөө тэр чигтээ тэр буруу руу өсөрж ийн гэвэл тэр нь донгод алга. Яг үнийг хэлгээ. Тэгэхээр онгод гэж юг хэлж ийн гэвэл таны оюун санааны хим хэмжээсээс хитэрсэн нүгэл хилэнцээвэл танд өөрт тэнь буцаагаад гисгэж өгдөг л нэгэн зүйлийн програм юм бэ. Их сонирхолтойгоор ярил. Их хүчтэй онгод бол их мундаг цэцэлдэг. Энэ одоо ямар учиртай юм? Тэр оюун санааны дээд язгуур буюу хүний тэр оюуны ах болсон тэр бэлэг оюун ухааны агтай харьцдаг тийм язгуур хэл соёл нь өндөр соёлоор бүх юма тэр яруу найргийн хэмжээ хэмзүүгээр бөөлдөг бөө бол хамгийн одоо өндөр оюунлаг бөө. Ийм бөөнэрийг бол маш их төрөөс эрхэмлэн дээдлэж хүмүүсийн амьдрал ахуй зан заншил янз бүрийн юмд готхолохгүйгээр надаа бүр их өндөр хэмжээнд авч хилэлцэж төрийн хэргийг хүртэл ярилцдаг байсан. Тэгэхээр ийм бөөнөр одоо бол ховор. Гэхдээ ийм бөө ямар бөө вэ гэвэл нөгөө сэтгэлийн жинхэнэ оюун ариун гэгэрлийг дотор олцсон учраас тэр хамгийн дээд цэг болсох оюун ухааны тэр ертөнцийн буюу бүр үг дээдсийн ариун ухаантай харьцаж тэр бүх харьцсан мэдээллийг яруу найргийн хэлбэрээр гаргаж ирж ийн гэдэг бол бүр гайхалтай оюунлаг. Миний мэдхээр тийм бүхний 4-5 ширхэг байдаг гэж би боддог. Тийм байдаг судлаач нар гаргасан. Яруу тансаг үгээр илэрхийлнэ гэдэг чинь өөрөө эргээд үг хүчтэй гэдгийг харуулж байна.
Монголчууд бол одоо үүхэн шидэттэй муу үг хэлж болохгүй, муухай бодол тээж болохгүй гэж сургадаг шүү дээ. Тий. Тэгэхээр нөгөө манайхны нөгөө бэлэг зүүн үгүй, бэлэгдэл үгүй, үгний утга санаа үг яаж тэр задарч дамжиж биелэлээ олдог үгээр яг яаж амьдралыг бүтээж бас өгүүлж болдог уу гэдгийг монголчууд бол хамгийн сайн тэрийг мэднэ. Тийм учраас аштын бэлгээс амны бэлэг гэж үг дандаа ярьдаг байсан. Тэгэхээр нөгөө тэнгэрийн хил яруу байдаг гэж нэг тайлбарлсан байдаг юм байна. Тэгэхээр их өндөр тэнгэртэй харьцдаг их тэр мондөг бүүнэрийн тэр боолж байгаа дуудлага, тамлаг, үг хэллэг бүх юм юм шүлэг яруу найрыг маягтай. Тэгээ энэ бол одоо маш өндөр оюунлаг хим хэмжигдэхүүнтэй дотоод ёс суртахуун маш өндөр цэгцэрсэн амьдралыг мөн чанарыг ойлгосон бөө. Та одоо ингээд бодоод үзэхэд бөө хүн чадахгүй юм байгаа л да. Юу гэвэл бүгднгийнх нь амийг аварч чадахгүй, мөнгө наслуулж чадахгүй. Аа бас хүнийг баян болгож чадахгүй. Аа баян болгох оюун ухааныг өгч чадна. Яаж урт наслах аргыг зааж өгч болно? Яаж хүн зөв явах замыг хэлж өгч болно гэж байгаа. Зайрын гэж үгний утга нь зуурдыг холбогч буюу заан сургагч гэж байгаа. Тэгэхээр өнөөгийн Монгол бүгийн хамгийн гол утга санаа буюу амьдралын мөн чанарын зөв зам, арга зам ухааныг олж өгдөг тэр байдал нь үгүй болоод аар саархан засал ном арга төдийн үлдчихэд байгаа л тэрийг л би бас яг хөндөж хэлэхэд байна. Саяхан одоо Монголын одоо гандан тгчлэн хийдийн тэргүй хамба манай хамба номон хаан шоож амцгаа бол нэг ярьслаг өгсөн байсан. Тэгээ тэрэн дээр энэ шашнуудын асуудал, мохор сүсгийн асуудлыг ярьж хагаад хэрэглээний шашин гэсэн нэг нэр том яваа хэрэгсэн гаргаж ирсэн байна лээ. Тэгэхээр энэ хэрэглээний шашин гэдэг маань өөрөө яагаад ийм нэр том яваа үүсчихүү гэдэг бодохоор яалтгүй одоо юу гэдгийг хүмүүсийн тэр нэг өөрийнхөө аврал гэсэн тэр хэрэгцээнд дээр нь суурилсан арилжааны чанартай шашны зан үйлүүд ингэж хэлв гэж бодогдсон. Бөөч гэсэн нэг төгөөмлөө шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр эннээс ангиж авч жинхэнэ одоо тэр бөөхөн ямар байх хэвээр юм бэ гэдэг тэр мөн чанарыг ойлгочихсон тэрийгэ мөрдөж өгөө бөө бол ер нь хязгаарч алдахгүй гэж хэлбэл болох нэ. Аа бас хязгаарч гэдэг үг хэрэгтэй. Аа алдаж магадгүй шүү дээ. Нэг зүрх сэтгэл байгаа учраас дурлах, хайрлах, гоних, шаналх, ходоод байгаа учраас үлсэх. Тий. Тэгэхээр шашин шүтлэгийн хувьд бол би зүгээр яг хуу би нэг солонгос нэг хийдийн хамба ураад нэг очиж ирсэн 7-8 жилийн өмнө. Яг нөгөө буддизмын мөн чанар нь бол тэр буддизмын сургаалаар л та зөв явах юм бол амьдралын айгүй тийм мөн чанарыг зөвөр олгоно гэсэн. Тэг манад бол яг тэрийг нь бол нэг авч хэлцээгүү. Яг энэ манай бөөгийн зам заншилтай холилдсон юм уу гэмээр одоо хүмүүс шууд тухайн үед тусалдаг, тухайн үед юмыг харгалж өгдөг. Ер нь тухайн үедээ юм харгалуулад байна гэдэг бол яг өвдөхөр өвчин намдагчийг яг өвчний оншиг олохгүйгээр өвчин намдагч хэрглэж байгаатай яг адилхан болчиход байгаа. Тэгэхээр энэ хэрэглээний шашин гэдэг бол нэг талаасаа бол хийсдэггүй үнэн. Нөгөө талаасаа яагаад гэж хэлсэнийг би ойлгохгүй байгаа ч гэсэн үнэхээр хүмүүс шашин шүтлгийг соён гэгэрий бас ихтгэл үнэмшил олоё гэдэг талаас биш. Зөвхөн ахуйн хэрэгцээний өнөө маргаашихаа зарахж байгаа газар, ус, мөнгө, санхүүд хэрглэж байна. Энэ бол монголчуудын хамгийн сүүлийн 200 жил мухар сүсэг шашин шүтлгийн мөн чанарыг алдсан. Тэгэхээр бид нар бол өөрсдийн бөө мөргөлийн утгыг алдагдуулахаас гадна бусдын шашин шүтлгийг мөн чанарын хүртэл алдагдуулаад энэ дотор монголчлцсан улсууд. Тэгэхээр гол нь энэ дээр нөгөө оюунлаг хийгээд материаллаг ашиг сонирхлыг асуудал явж байгаа гэж би ойлгоод байгаа шүү. Тэгэхээр бид өнөөдөр монголчууд маань дийлэнх нь материаллаг талын асуудлаа шийдэх гэж одоо энэ аливаа шашны зан үйлийг хилгээд байгаа шүү. Тэгэхээр тэр яг тийм. Тэгэхээр энэ солонгос жишээ нь тэр буддизм жижиг хийдэд бол би нэг мөргөл хийдэг нэг ихч айгүй сайн мэднэ. Миний нэг өрсөн хүмүүсийн тэр хамаатны ихч. Тэр зөвхөн залбирдаг хийдэд ороод. Тэгэд энэ хийдэд ороод би бол нэг цаг гарын залбирна. А тэр залбирснараа би яах ёстойгоо ойлгоод өөрөө өөрийгөө ариусгаад. А ариусгаад цэнэглээд нэг өсөндөө өөртөгөл яг тухайн үед уулцчихж шүү дээ. За энийг бол буддизмын хамгийн одоо жинхэнэ утга гэж би бол хувьдаа боддог. Би тийм буддизмын номд нэвтрээгүй. Гэхдээ би бас нэг сүүлийн үед нэг юм бодсон. Их том бурхан тахил гандан хийд барихаасаа илүү сэтгэл дотроо энэ бүхнийг бүтээх хэрэгтэй. Хүмүүс сэтгэл зүрхэнд. Оо, ер нь хүн сэтгэл зүрх дотроо тэр ариун гэгэн бурхан тахил гандан хийд
шашин шүтлгийг эхлээ сэтгэл дотроо бүтээх хэрэгтэй. Тэр сэтгэлдээ бүтээж чадаагүй зүйлийг мянга гаднаа бид бүтээгээ тэндээс хоол унд мөнгө гуугаад бид нэмэргүй. Тэгээ тэр ээж модыг хара л да. Салгаж аваачаад гэрт оруулаад одоо бүр сүсгэтний энэ такс тасалдаг юм шиг болгоод сүүл рүү одоо тий энэ бол боломжгүй. Тэг хүмүүс ер нь хөдөлмөрөөс үүсэх буюу хөдөлмөрийн шалтгаанаар зовх жаргах хоёрх асуудлаа лам бөгөөр бүү яваарэ. Аа тэр чинь хүний нэг ингэдэ амьдралд ойлгомжгүй хүн бодоод олохгүй бас нэг далд ухамсарын асуудал байна л да. Дарааллаад хүн өнгөрөх, шалтгаангүй өвдөх, зүуднаар муудах, саажил тусах, имлгээр оншгүй байх. Гэхдээ энэний шалтгаан гэж юу вэ? Угаасаа дээр үед 408 төрлийн өвчний 102-ын лам, бөө, эмч, домж, 102-ын эм тарай, 102-ын сүсэг бишрэл, 102-ын өв сургамл буюу эмийн өвчин, домын өвчин гэж хоёр төрлийн өвчин. Тэгээ монголчууд сүжгээр идгэж, сүжгээр идгэж, сэжгээр өвдөн гэдэг нь домын өвчин буюу тэр далд шалтгаантай юм өвдчихвэл шалтак шалтгааны нарилгачаа дараа нь юм удаг байж. А тэгвэл одоо ханаа төрчвөл лам бөгөөр явах хэрэггүй нь шүү дээ. Тэгээ манайх нөгөө хитэрхийх бэлэнчлэх сэтгэлгээтэй учраас тэр бүх байдлыг маш амар хэлбэраар шийдэх гэж байна. Одоо Солонгос явах гэж байгаа хүн бол зүгээр л явчих хэрэгтэй. Бутхгүй бол тэр л гэж. Тэрийг ингээд заавал одоо би ч гэсэн тийм хүмүүстэй зөндөө уулздаг. Тэгтээ нэг хүний ингээд яссаа гээр тэгтээ ингээд заавал тэрийг ингээд одоо бүтэх талаас нь илэс шороо цацуулж бариулж заавал одоо тэрийг үнэн тэгтэн мохор сүсгэж хэрэгжилж болохгүй юм байна л да. Нэг юмыг би бас гайхаал байдгийн. Одоо за монголчууч одоо сүсгэхдээ ардам юм да тэгээд хин нэгэн хүн ямар нэгэн асуудалд ороод магадгүй төрөний өөрийнх нь буруу 100% буруу байсан ч гэсэн лам бүдэр ирээд за энийг нэг засаад өгөөч гэдэг нөгөөх нь нэг дум засал зан үйл хийгээд тэгээд оронд нь өргөлөө өргөчход явчихж штэ. Тэгэхээр тэр ирчээд явж байгаа хүний хувьд бол ачаагаа ийш нь төлбөртөө шилжүүлчих юм шүү. Энэ наадах чи яг үнэн. Тийм учраас бүх хүн хаа хамаагүй хүн үзэж тэр бүх хүнтэй уулзаж бүгдийг нь аврах боломж байхгүй юу? А тэгэхээр тэр зайшгүй хөдлөх хэвээр үлийн үрч гэдэг юм нүглийн өргөд урцсаар солиод авчихсан. А тэгээ өөртөө тэр хүн а тэр одоо төр зур сайхан амьдарч байгаа. Цаг хугацаа бас урт байна. Ер нь бол үр хөвгтөл л үр үлдгийл гэж ер нь их муу юм хийсэн үзмөрчийн хүүхэд их зовж явдаг гэд нэг ярьдаг байсан жоохон бахад. Тэгэхээр тэгэд нэг хүний амьдралыг бас нэг шууд утгаараа бүхнийг бөө өөрчлөхгүй. Ингээ таслыг өөрчлөхгүй хүн бас тэрийг итгээд өөрийнхөө амьдралыг өөрчилцөн. Тэгвэл бас нэг таныг дагаад тантай нөхцөж нөхөрлснөөрөө би бас улам ихтэй болмоор байна гэсэн сонголтын хувь тэр хүн ирж ивэл тэр хүнд одоо тэр баялаг ертөнцөөс хуваалцаж тэр өөрийнхөө оюун санааны нэг хэсгээс хуваалцаж онг сахиус зан үйлгийг үзүүлж болж байгаа юм. А гэтэл тэр ертөнцийнтэй хуваалцвтыл өөрийнхөө ертөнцийн муу сайныг танаагүй хүнд таван төр өгчхөө энэ чи яг юм болгоод өгье гэдэг бол жинхэнэ утгаараа хоёр талын нүгэл хоёр талын өдгөө хилэлцээ гэрээ болоод айл айл тал нь хорлогдно. Очсон хүнч амьдрал нь өдлөхгүй бөөсөн бөөнч өөрөө өдлөхгүй. Нөгөө Европынхны чөтгөрийн гэрээ гэдэг шиг. Тэгэхээр тийм тэгэхээр хүмүүс нөгөө тэгэхээр одоо яг юу хэрэгтэй вэ бидэнд тэгэхээр бидэнд төвчээр хэрэгтэй юм бэ сэтгэлийн. Ямар ч зовлон болсон нэг цаг хугацааны хайсаар ардна гарна гэдэг. Тэг гурван төрлийн зовлон гэрээс гурван төрлийн зүйлийг арилгах нь гэж байгаа. Эхнийх нь юу арилгах уу гэвэл ямар нэгэн байлаа материалын зүйл арилгах нь мөнгө санхүү. Хоёрдох нь хин нэгэн тусалж арилгах нь. Энэ хоёр туслаач арилгахгүй байгаа зовлонг цаг хугацаа л арилгаж өгнө. Өөрөө зүтгэж. Оо цаг хугацааны аясаар л өнгөрнө. Магадгүй итгэхгүй байж л өнгөрөх юм уу эсвэл өөрөө хичээжээ тэрийг давах юм уу? Одоо хүн үр хөвгтөө алдаад ч юм уу их зовлон үзэхэд 2 жилийн дараа багсан нь та ойлгоо тэр утгаараа ярьж байна. Аа тийм тэр утгаар. Тэгэхэд тэрийг ингээд яг өнөөдөр бөөгөр мартуулаад ойлхын болиулаад засл хийнэ гэж байхгүй байхгүй. Тэгэхэр бөөхөн юунд бөөлөх вэ? Юунд бөөлөхгүй вэ? Юуг үзэх үү? Юуг үзэхгүй вэ гэдэг амар том асуудал гарч ирж байна. Тэгэхэр одоо бүх хүний хувь тавиланг ингээд аа бэг уншиж гад одоо мэрэгэн төрөгнээ гахаад үзээд ийж болตก юм уу? Болдгоо юм уу? Аа бас энэ хувь цунарыг өмсөөд энэ бөөгийн зан үйл эн том соёл ухаан эрдэм номыг яг таны төрөний хэлснээр
өр ширэнд ороод өчнө үний хараал эдэлсэн байгаа хүнд мянга бүлж өгөөд тэр цаана байгаа оюун санаанд туслахгүй. Би туслах гад хичээгээд шүү дээ. Миний садангях өрөнд орцсон. Гэтэл миний цаана байгаа тэр ухамсар тэр хүн төсөрөхгүй. Тэгэхээр би тэрий хийсэн зүйл бол үн цэнгүү болохоор тэр хүн дараа намайг дүгнэхдээ удлал юм билээ шүү дээ. Тэгэхээр өнөөдөр Монгол улс энэ 21-р зууны 20-од онд хүссэн ч хүсээгүй ч олон шишинд улс болсон. Ганцхан одоо юу гэдгийг Ломаи эзэн ойрхсонгүй, ганц бөө мөргөл ойрхсонгүй. Христийн шашин болвол бас нилээд шүтгчдтэй өөр бусад төрлийн шашинуд ч үл байна. Тэгэхээр энэ иргэдийн маань шүтгэх бишрэх хэрэгчлөө нээлттэй улсныг дагаад олон шашинтай улс бий болчихлоо. Тэгэхээр энэний цаана болвол ямар шашин шүтгэс үл хамааран Монгол хүн гэдэг утгаараа, Монгол улсын иргэн гэдэг утгаараа нэгдмэл нэг юм байх ёстой шүү дээ. Тэгэхээр би тэрийг бол тэр 13-р зууны монголчуудын шашин тандаж байсан төрийн бодлого, хөв хүмүүсийн хамтлаг буюу тэр төвчих хүлцэх, толерантнес гэж яридаг шүү дээ. Одоо бусдыг хүндэтгэх, бусдын сүсэг бишрэлийг хүндэтгэх, харилцан юу нартаа зэрэгцэн орчих гэдэг энэ зарчмал одоо энийг шийдэх юм байна. Тэрийг 13-р зуунд монголчууд аль хэдийн олчихсан байж гэж ингэж хардаг. Харамсалтай нь өнөөдөр ингээд бүх шашнууд бие биенээ муулдаг төлөвлөлүүд дотоод бие биенээ муулдаг нэг ийм үгүйс гэдэг нэг ийм байдал руу орчлоо шүү дээ. За тэгэхээр бусдын шүмжлэгээ бол юм. Яг одоо өөрөө чинь тухайлан одоо зайран хүн учраас би хэлэх гээд байна л дээ. Яг өнөөдөр юм Монголд бөөлж байгаа бөө болохыг хүсч байгаа энэ хүмүүс тандж яг энэ олон шашинд нөхцөлд хэрхэн яаж өрөг авч хуу гэдэг талаар юу хэлмээр ерөөсөө одоо яг энэ тал дээр хамгийн өдөө бөө болж байгаа бөөлий гэж хаан хүм бол нэгт энэ өөрийнхөө шашин шүтлэг мөргөл цан үлээ маш их утга үндсээр нь судалмаар байна. Бүр их том одоо бүр ёс уламжлаар нь тэр чинь нэг эртний бид нарт хийгээд үлдээсэн нэг юм байна да. Огт бас хоёр дагаад ерөөсөө яг өөртөө л ажилламаар байна. Өөрийгөө л барж гармаар байна. Өөрийнхөө л дотоод сэтгэл эн ар сарах шунал ар сарах юм. Тэ миний хувьд бодлоо ингэж л одоо чахан соёл гэгээр л хөлцөнгөө намхан даруй төлөв зангаар л энэ ямийг нуруунд дээрээ үрэхгүй бол бөөгийн энэ том соёл ёс зан шил эрдэм намч нэг тийм агарху аарху эдэмхийн уумхаа хүний нуруунд дээр тогтдггүй юм байлээ. Тэ энэ бол цагийн аясаар харсаарч ирсэн харагцсаарч байх болно. Тэгэхээр цаашаага яаж бид нар оршин тогтнох вэ гэдэг асуудал бол яг өөрөөсөө л эхлэмээр юм байна. Бусдыг биш. Тэгэхээр ерөөсөө л өөрийгөө л сайн барж, өөрийнхөө л одоо үн чанарыг олж авах хэрэгтэй юм. Гэхдээ бөө мөргөл айгүй сонин зүйл юм билээ. Яг тэр бамба ирэмчмгаа хэлж байгаа шиг шудраг ёс гэдэг шиг тухайн хүний шудраг ариун цэвэр ариун байдал дээр л тогтдөг юм байна. Онгод. Тэрнээс ямар нэгэн дом сав, хоёуг хувц савдар сав гэр орон дээр нь биш. Тэр бөө болсон хүний сэтгэлийн цэвэр ариун шудраг бас нэг тэр эр зоригийн байдал дээр л тэр онгод гэж оршин тогтнодог болохоос тэр л байхгүй болчвол тэр дотоод ертөнцийн сэтгэл зүйнээс тэр онгод гэх тэр оюун санаа өвдөцсөн гэрэл оюун ухаан шүү дээ. Энэ харилаад гараа явчихна. Тэгэхэр хүн тэрийг үл өөртөө хайлаад ирэхээр галзуу сараатай юм шиг болж янз янзын засал нам хийж дураараа хайшлаад хамгийн сүүл тэрний хохирогч өөрөө л болж дуусна. Тэгэхээр ерөөсөө л бүгд бол маш өндөр соёл ёс суртахуунаар одоо авч явмаар байна. Тэрийг цааш нь тэгж дэлгэрүүлмээр байна. Яг энэ үзэл бодлыг тань хуваалцах өнөр одоо ер нь дийлэнх нь байна уу? Эсвэл сөөх нь байна уу? Таны зүгээр төсөөлөл байгаахаа бас тэгж боддөг юм шүү дээ. Гэхдээ би нэг өөрийгөө ийм томоор төсөөлж үзээгүй болохоор үннээ хэлээ. Бүх бөөгөөр ч юм уу их өөрийгөө их том төсөөлж үзээгөө зүгээр яг уу энэ ихтгэл үнэмшилтэй шудраг байх гэдэг их чухал юм. Тэгээ яг чарахгүй бас нэг юм сэтгэлийн соёл соён гээгэр их хоёрт нь бол нэг учиргүй бас нэг эрдэм намтай хүн шиг зааж сургаад ах димэл юм билэ. Ер нь л их тийм амар тайван л баймаар юм байна. Тэгээ энэ өв соёл бол надаас хойш өөр хүүхдэд үлдээд дамжаад явна. Тэгэхээр энэ том соёл заншлыг учиргүй одоо энэ нийт ард түмэнд зааж сурахаас илүү өөрийнхөө удам шударта маш сайн зөв үлдээх юм чухал. Ер нь үндсэн том үргэл энэ юм. Тэгээ өөрөөсөө гарсан үр хүүхдээ энэ том соёлд сурахгүй бол оо тэгж чадаагүй ч энэ олон зуун хүнийг сургана гэж байхгүй л дээ. Хамгийн гол нь өөрийнхөө сэтгэл зүрэхтэй
Оюун санаатайгаа ажиллалаа гэж хэлж байна. Ажил тийм. Тэгээд яг сэтгэлийн тэр ариун гэгийн шударга ариун цэвэр байдал дээр энэ онгод гих гэрэл аюухан тогтно. Тэрнээс нэг учиргууч бас нэг ховц сунар өмсгөл ховцснаас ч биш. Гэхдээ энэ бол дараагийн асуудал. Тэгэхээр ийм тэнгэрийн юм гэдэг буюу ийм өндөр ёс суртахууны энэ том зүйл өнөөдөр хөннөгөө үед хамгийн өндөр соёлоор байсан. Бөөдө таарн гэдэг бол одоо тэнгэрийн ац хямар гэж тайлбарладаг бол өнөөдөр бол одоо дуртан тэр бөөгөр юм асууж бөөнд дураа өрхөөр энэ ус цэрэ хайж дарамжилж хоорондоо одоо ингээд юм ахуй хэлбрээр ийм болцсон. Тэгэд яг энэ байдал бол мэдээч цаг хугацааны илэлтэн байхгүй болно л доо. Гэхдээ нөгөө нэг бидний бөөгөөс авч үлдэх хамгийн том зүйл өрчихөд юм л да. Занзан шил, хувц хоёг, соёл, уламжилт ёс, тахилга цайллаг бол яг вэ ингээд бид сэргийчнэ. Гэтэл бөөхөн ямар байх вэ гэдэг юм а яга сэргийхгүй байна. Яга тэр ёс суртахууны хэм хэмжээд хүн л орохыг хүсэхгүй байна. Тэгэхээр баг багаар орох хэрэгтэй. Залуу хүн бол нас их 20 жил бөлөөд 30 жил бөлчөөд тэгээд ахмад хүн болчоод тэр яс суртахуунд ороог бол тэгээд тэр бүтэ уулзаж хэрэггүй байх гэж би бол уулзахгүй жишээ. За баярлалаа. Тэгэхээр үнэхээр Монгол бөө гэж мөн чанар нь юу юм бэ гэдгийг өөрөөхөө таньж мэдэж ойлгож ухаарч яваа. Одоо манай энэ цагийн бөөнрийн нэг төлөвлөл ангар зарантай ярилцлаа. Тэгээд та бүхэн дотоод сэтгэлдээ энэ ярилцлагын маань агуулга мөн чанарыг бас өөр өөр хөрөнгө шүүн тунгаа гараа. Бид бол бүх нийгмэдэгч заан зааварлагч биш. Ердөө л олж таньсан мэдлэгээ бусдтайгаа хуваалцъя гэдэг зорилгоор энэ төлөвлөгийг энэ ярилцлагыг бол хийж байгаа юм. Тэгээд өдөрт сайн сайхныг хүсье. Нэг төлөвлөгөө маань ингээд жаргаж байна. Баярлалаа тав.